Болцоо хариуцлага чухал болохыг сануулсан аян улс орон даяар өрнөж байгаа. Энэ аянд нэгдсэн дархан улсын иргэд нарийн мэрэгжлийн үзлэгт хамрагдсан байна. Эрүүл мэндэд эргэн таны оролцоо нээлттэй хэлцүүлэг орон даяар өрнөж байна. Уг аян иргэн бүр өөрийн эрүүл мэндэдээ анхаарахыг сануулсан хэдий орон нутгийн иргэдийн хувьд тэр бүр Улаанбаатар хотыг зорж нарийн мэрэгжлийн эмч нарт үзүүлэх боломж гараад идэвгүй. Өнгөрсөн сард эрүүл мэндийн сайд болон холбогдох албаныхан дархан улс аймагт ажиллаж эрүүл мэндийн асуудлаар иргэдийн дуу хоолойг сонссон бол тус аймагаас сонгогдсон улсын хурлын гишүүн Ганбаатар мөн аймагт ажиллаж иргэдийн асуудлыг сонсож танилцсан юм а. Тус аймагт эмчлүүлэх 365 ортой нэгдсэн эмнэлэг өрхийн 10 хувийн хөвшлийн 25 эмнэлэг үйл ажиллагаа явуулдаг байна. Гэсэн ч нарийн мэрэгжлийн үзлэг оншлохонд хамрагдах боломж таарах учраас Улаанбаатар хотын сайн дурын эмч нарын баг тус аймгийн эрүүл мэндийн газар хамтран нарийн үзлэг шинжилгээг 2 өдрийн турш явууллаа. Бүх нарийн мэрэгжлийн эмч нарыг авсарч бид хэдий ч зэрэг готруу явуулж үзүүлэх энэ дахин хөттөө болинстаа ингээд эмнэлгийнхаа дээр давтарч үзүүлж байгаад маш их баярлж байна хэлээ да. Нарийн мэрэгжлийн эмчнэрийг одоо ингээд дахандаа авчирч үзлэг хийя, үзүүлье. Хамгийн гол нь даханчууд ер нь жилдээ дөрөхөд нэг удаа нарийн мэрэгжлийн эмчнэрийн үзлэгт ингээд оруулаад үзүүлээд үрчлэн сэргийлээд байх юм бол анхаарах зүйлэн дээр анхаарна, эрүүлэг байна. Ингээд байснараа Дархуул аймгийн эмч эмгэгийн ажилтнуудад ч гэсэндээ ажилт нь хөнгөн, дарханчууд маань харин урт наслнаа л гэж би үзэж байгаа. Эрүүл мэндийн үзлэгээр иргэд дотор мэдрэл, зүрх судас, хүүхэд эмэгтэйчүүд гээд 10 чиглэлийн нарийн шинжилгээнд хамрагдсан байна.